Тэг үндсэн хуульд заасны дагуу бол Монгол улсын иргэнд газар хөдлөх асуудлыг 2002 оноос шийдэж 2004 оноос бол Монгол улсын иргэн бүхэнд газрыг өмчлүүлж. Тэг энэ бол бас томоохон ололт болсон гэж ингэж боддог. А харин энэ иргэн бүхэнд өмчлүүлсэн газрын хэмжээ цаашид эдийн засгийн эргэлтэнд оруулахад ямар бодлого байх юм бэ гэдгээ бол өнөөдөр хүлтер бас сайн томьёолж чадахгүй. Тийм учраас энэ эргэлтэнд оруулах асуудлыг ялангуяа гэр хорооллын газрыг барьцаалж зээл авах нөхцөл юмыг бол их л сайн бодох хэрэгтэй л дээ. 2003 оноос эхлээд орон сууцыг барихад хөнгөөр баталгаажсан үнэт цаас гаргах чиглэлээр бол үйл ажиллагаа эхэлсэн. Тэгээ энэ хэд хэдэн удаагийн орлого бол бас төдийлөн нэг амжилтанд хүрээгүй. Цөөн тооны хүнийг хамарч байгаа. За өнгөрсөн 12 оны сүүлчээс эхлээд бол энэ 20 жилийн хугацаанд 8% зээл явах. Тэр энэ дээр бол гол нь тэр баригдах орон сууцаал барьцаалж байгаа юм л да. Өөр ямар нэгэн барьцаа өшөө одоо хамтран амьдарч гэдэг юм уу? Эсвэл одоо орлого нэгтэй хүмүүсийнх нь барьцаа шаардахгүйгээр зөвхөн тэр хүн бол зээл авахтаа тэр баригдах барьцсан орон сууцаал барьцаалж байгаа. Тэгээ энэ харьцааг нэг тодорхой болгох хэрэгтэй юм болов уу? Зүгээр хөрөнгийн үнэлгээний хууль гэдэг байгаа. Хөрөнгийн үнэлгээний хуулийн дээр бол үл хөдлөх хөрөнгийг газартай хамт үнэлж болно гэсэн. Тэгэхээр одоо энэ хуулийн төсөл дээр жишээлбэл барьцааны асуудал яригадаад барьцааны дагуу одоо хүлээсэн үүргээ биелүүлээгүй нөхцөлийг зохицуулах журам гаргахаар ингэ зааж байна л да. Тэгэхээр үнэлгээ ямар байх вэ гэдгийг сайн бодох хэрэгтэй. Өнөөдөр Улаанбаатар хотын дүүрэг болгон дээр газар өөр үнэтэй байгаа. Аслагдсан аймаг сумдууд дээр газар бас өөр өөр үнэтэй л байгаа. А тэгээд нэг хэтхэн төргөөс газраа барьцаалаад явдаг ийм байж бас болохгүй. А газар бол цаашдаа улам л үнэтэй л болох бах. А иргэн бол өөртөө одоо өмчилж авсан газраа хялбархан ингээд алдаж болохгүй. Тэр нөхцөл болцоог нэг сайн хангах чиглэлээр холбогдох журам байд юм уу? Одоо энэ хууль дээр мэдээж хуулийн нэмэлт өөрчлөлт учраас өөр зүйл заалтыг бол хөндөхгүй байх л да. Гэхдээ дараа нь бол энийг бас сайн бодохгүй болохгүй. Ялангуяа гэр хорооллын дахин төлөвлөлттэй холбогдуулаад ярьж байгаа. Ер нь дахин төлөвлөлттэй холбогдуулаад ярьж байгаа бол ашиглалтын шаардлага хангахгүй уусан барилгуудын асуудлаас хөндөгдөж байгаа. Тэгэхээр тэр барилгын доотх газрыг тухайн тэр орон сууцнд амьдарч байсан зайшгүй одоо ашиглалтын шаардлага хангахгүй актлагдсны улмаас сэргийх юм уу эсвэл одоо шинэ барилга барих нөхцөлд бол бас газартай тэр амьдарч байгаа хүмүүсийг холбож өгж орон сууцаар хангах бодлогыг бас тусгсан хуулийн зохицуулт бол хэрэгтэй байгаа. За энэ бүхнийг бас анхны хэлцүүлгийн үедээ анхаарч хуулийн төслийг хэлцэж өгөхийг хүсэж байна. Тэгэлцгийг дэмжиж байна.